2006 онд эрүүл эллиг аяныг хэрэгжүүлэхээр болсон байна. Нийслэлийн бүх өрхөн эмнэлэгт эллигний бэйс вирусыг илрүүлэх үн төлбөргүй шинжилгээ хийж байна. Гэвч урдчин сэргийлэх шинжилгээ нь хамрагдах хэрэгдийн идэх муу байгааг эмчнэр хэллээ. За Баянзүрх дөргийн 21-р хороонд харьяалтаар 10,000 орчим иргэн бий. Үүнээс гадна төр оршин суугч 5,000 гаруй иргэн байгаа юм. Гэтэл 2 жилийн хугацаанд 2,400 гаруй хүн л өрхөн эмнэлэгт ирж ЦБ вирусын илрүүлэх шинжилгээ өгчээ. Өөрөөр хэлбэл хорооны нийт иргэдийн 3 хүрэхгүй хувь нь л энэ шинжилгээг өгсөн байгаа юм аа. 2018 оны байдлаар харахад бол нийтдээ 1570 хүн амрагдаж, мөн байгуулах харьяа байгууллагуудаас 277 хүн амрагдаад нийтдээ 1847 хүн амрагдсан байна. Шинжилгээнд амрагдаж амжаагүй иргэдийг өрхийн эмнэлэгт хандахыг уриалж, улсын хурлын гишүүн оюун хорлын санаачилгаар эрүүл эллиг аяныг эхлүүлж байна. Энд үзлэг хийж байгаа эмчнэр вирус илрүүлэх шинжилгээ хийхээс гадна мөн вирус тоолох лабораторийн үйлчилгээг үзүүлж байгаа юм аа. Тэгний та вирусын халдвартай байна уу юу гэдгийг үзүүлж байна. Хоёрдугаарт хэрвээ байна гэ та аль нэг вирусын халдвар байх юм бол вирусын идэвхжил тодорхойлох шинжилгээ буюу вирус тоолох шинжилгээг бас энд авч байгаа. Тэгэхээр тэрэнд ингээд шинжилгээг өгөхөөр тэр шинжилгээний хариу гарахаар буцаагаад өрхийн эмнэлгээс чинь дамжуулаад танд хариу нэр нь. За Баянзүрх дүүргэн хүн ам ихтэй учраас өрхийн эмнэлэг ачаалал ихтэй байдаг. Тиймээс хотын захын гэр хороолд 50 ортой шинэ эмнэлэг барьхаар төлөвлөжээ. 21-27 2-р хороо гэсэн энэ 3 хорооныхаа дунд 50 ортой эмнэлэг барьж байгаа. За энэ бол үнэхээр одоо эрүүл мэндийн тусламж үйлчилгээ иргэдийн дэргэд ирж байгаа хамгийн сайн эмчилгээ онцлогоо болно гэж бид бодож байгаа. За энэ үеэр мөн Баянзүрх дүүргэд хийх зарим бүтээн байгуулалтын ажлыг иргэдэд танилцууллаа. Тухайлбал тус дүүргийн 27-р хороонд иргэдэд үйлчлэх 1 цэгийн төв, мөн 2-р хороонд 960 хүүхдийн сургууль 100 ортой цэцэрлэг барьхаар болж байна. За улсын төсөлд мөнгө нь бол суулгаад байгаа юм байна. Ингэснээр алслагдсан гэр оролт төрийн үйлчлэгээ ойртож сургууль цэцэрлэгийн завсарталт байхгүй болно гэж хэлж байсан юм аа.